Ивент тэтгэгч мэдээлэл технологийн тэргүүлэгч үндэсний групп компани ICT. 3 минутын дотор өөрийн бизнесээ танилцуулж хөрөнгө оруулалт, хамтран ажиллах саналыг авах бизнес найраа эхэлж байна. Манай улсад өөрсдийн эх хэл дээр зохион бүтээгдсэн эрүүл мэнд зөв зохистой хооллолтын аппликейшн хэдийн хэрэглээнд нэвтрээд эхэлсэн байна. Ингээд TB аппликейшнийг үүсгэн байгуулагч Дулмаа бизнес найраа хийхэд бэлэн боллоо. Гэхдээ түүнд ердөө 3 минут байна. Амжилт хүсье. Сайн байцгаана уу? TB аппликейшний үүсгэн байгуулагч хүний эмч Дулмаа байна. Өнөөдөр би та бүхэнд хамт олноо төлөөлөн эрүүл зөв зохистой хооллолтын зөвхөн танд буюу TB аппликейшнийг санал болгож байна. Манай аппликейшн гарах болсон шалтгаан нь 1990 оноос хойш өвчлөл нас баралтын тэргүүлэх шалтгаан нь зүрх судасны өвчлөл болон хавдар өвчин эзлэх болсон бөгөөд хоёр насанд хүрсэн хүний хоёр хүн тутмын нэг, гурван хүүхэд тутмын нэг нь жингийн илүүдэл буюу таргалалтай байсан бөгөөд эндээс гарч байгаа ойлголтууд нь хүмүүс зөв хооллолтын мэдлэг мэдээлэл дутмаг эсвэл буруу ойлголттой. Хүн бүр авах ёстой болоод хэдий хэмжээний илчлэг авч байгаагаа мэдэх боломжгүй зэрэг дээр үндэслэн бид нар TB аппликейшнийг үүсгэн бүтээн бий болгосон билээ. Манай аппликейшнийг хэрэглэснээр яах вэ гэхээр хувь хүний мэдээлэл буюу тань зөвхөн таны мэдээлэл дээр тулгуурлан зөвхөн танд тохируулсан хоолны хөтөлбөрийг санал болгох бөгөөд манайх таны халаасанд яг хоол зүйн мэргэжилтэн хамт ажиллах бөгөөд та өөрийнхөө хооллолтын асуудлыг шийдвэрлэхэд нь хамгийн сайн найз тань байх болно. Манай аппликейшнийг та хэрэглэснээр өдөр тутам авах илчлэг болоод одоо авч буй илчлэгийн талаарх мэдээлэл, өдөр тутам уух ус болоод одоо ууж буй усныхаа хэмжээг өөрөө дүгнэх боломжтой бөгөөд биеийн бусад үзүүлэлтүүдийг харах боломжтой. Сар болгоны хөтөлбөрийн хүрээнд та өөрийн Монгол улсад олдоц бүхий хүнсэн дээр тулгуурлан монголчуудын түгээмэл хэрэглэдэг хоолыг яг ямар хэмжээтэй яаж хийх талаар аргачлалын дагуу мэдээллийг авах боломжтой. Манай аппликейшний давуу тал гэх юм бол салбартаа 10-аас 20 жилийн турш ажилласан мэргэжлийн эмч, эмнэлзүйн хоол зүйч нар ажиллаж байгаа бөгөөд Монгол хүний суурь онцлогт тохирсон Монголд олдоц бүхий хүнс хоолон дээр суурилсан хооллолтын хөтөлбөрийг танд санал болгодгоороо илүү онцлогтой байгаа. Манай аппликейшний одоо амжилтыг үзэх юм бол бид нар нэг сарын турш 200 хүн дээр жингийн нэмэх болон жингээ хасах хүсэлтэй хүмүүс дээр хөтөлбөрөө хэрэгжүүлж үзэхэд хэрэгжилтийн хувийн амжилт нь 98 хувьтай байсан байна. Манай аппликейшнийг хэрэглэх хүмүүс нь гэвэл жингээ зохицуулах хүсэлтэй хэн бүхэн, жингээ хасах, нэмэх, барих хүсэлтэй хүмүүс. Мөн хооллолттой холбоо бүхий өвчлөлүүд болох зүрх судасны өвчин, чихрийн шижин, бөөрний дутагдал, хавдар зэрэг эмчилгээд хоол шаардлагатай хүмүүсийн эмчилгээний хоолыг авах хүсэлтэй хүмүүс мөн эрүүл амьдралын хэв маягийг эрхэмлэгч хэн болгон манай аппликейшнийг хэрэглэх боломжтой. Манай аппликейшн iPhone болон Android утасны дэмжин ажилладаг бөгөөд та бүхэн өөрийнхөө хооллолтын асуудлыг шийдвэрлэхийг хүсвэл манай аппликейшнийг хэрэглээрэй. Бид танд заавал туслах болно. Баярлалаа. Дулмаадаа баярлалаа. Эрүүл мэндийн боловсролоо дээшлүүлж зуршлаа өөрчлөхийг хүссэн хүн бүр TB аппликейшнийг хэрэглээд нэг үзээрэй. Хэрвээ та бүхэн TB аппликейшнтэй хамтран ажиллаж бизнесийн хүрээгээ улам бүр тэлэхийг хүсвэл Rocket Mongolia хуудсаар бидэнтэй холбогдоорой. Хөтөлбөр бодлогын зочноор үргэлжлэнэ.